Өнөөдрийн мэнд төргийа. За би саналаа хэлэхээс өмнө улсын хурлын дараагаас бас нэг хүсэлт байна. За өнөөдрийн энэ парламентын судалтай улсрийн намууд одоо 3 нам байгаа. За одоо бол хүн намын дарга байна, дөрвөн хамт гүшүүн байна. Би ардчилсан намын бүлгийн дарга цогтгэрэл гүшүүнийг бас энэ хурал суулгаж өгөөч гэж ингэж үсгэж байна. За бид одоо Монгол улсын үндсэн хуулийн одоо өөрчлөлтийн асуудлаар за улс орнд яарал за ард иргэд маань анхаарал тавьж ингэж байгаа цаг үед ажиллаж байна. За тэгээд үндсэн хууль гэдэг бол улс орны хувь заяатай холбоотой асуудлууд учраас ард иргэдтэй өнгөрсөн хугацаанд одоо Хэнтэй аймгаас сонгогдсон за Батэрдэн гишүүн бид хоёрын хувьд бол одоо аймгийнхаа сумдыг хоёр хуваагаад энэ бүх сумдаараа явж энэ ард олондоо өнөөдрийн байгаа нөхцөл байдлыг ямар нэгэн байдлаар гоёчлолгүйгээр яг л одоо бодит байдал улс төрийн нөхцөл байдал гадаад тоод хүчин зүйл олон зүйлийг л одоо бас ярьж хэлсэн ийм уулзалтуудыг хийсэн. Нилээн одоо бас дэлгэрэнгүй уулзалтууд болсон. 2-3 цаг хүртэл үргэлжилсэн ийм уулзалтууд болсон. За ард иргэдийн хувьд энэ тогтолцооны хувьд бол бас үнэхээр тогтолцоог бол бас өөрчлөх энэ хүчин зүйлүүдийг бол бас тал талаас нь би бол ойлгож хүлээж авч байна гэж ингэж бол харсан. За хэлж байгаа хүмүүсийн дийлэнх нь бол энэ тогтолцоог өөрчлөх нь зүйтэй юм байна гэдэг дээр бол бас нэлээд одоо бас санаа хэлж байна. Ер нь одоо энэ санал гээгдэг энэ парламентийн тогтолцоо бол цаашдаа явахгүй юм байна. Өнөөдөр бид нэр 62-ын бүлэг Монгол Ардын намын бүлэг байгаа боловч ард иргэдээс 46% санал авсан байна. Энэ бол тогтолцооны алдаа юм байна гэдэг дээр бол бас олон иргэд бол дэмжиж байна. 1000 хүнтэй газар 3 хүнээр дэвшэхэд 340 хүний санал авсан бие алцтай гэж яриад байгаа болохоос биш 660 хүн дэмжээгүй хүний санал хаана байгаа вэ гэдэг дээр бас эргээд бодолцох ёстой гэдэг дээр бол иргэд байна. Ер нь бол одоо бидний өнөөдрийн энэ явж байгаа тогтолцоо тэр 1995 онд за Санжаа Сүрэнгийн зориг гэдэг хүн бол бас яг л ярьж ирсэн юм билээ л дээ. Япон, Солонгос, энэ Азийн орнууд өнөөдрийн бидний энэ тогтолцоогоор яваад 1990-ад оны ихээр мухардалт ороод одоо тэгээ пропорционал руу ороод ингээд явж байгаа гэд ярьжсэн тэр бичлэг юмнууд ч бас байж байна. Тэгэхээр ер нь хоёрдугаарт бид улс орныхоо хэмжээний томоохон энэ бүтээн байгуулалт энэ улс орныхоо бодлогыг ярихгүй бол тухайн салбар болохоо ойлцоод байна гэхэд зөвхөн байшингийн дээвэр цонх ярддаг гишүүд байгаад байдаг учраас өнөөдөр улс орн томоохон юм шийдэхгүй зүгээр тойрог усалдаг улс төр яваад байна гэсэн ийм зөвлөлүүдийг бол ард иргэд бол одоо бас маш сайн ойлгож одоо хүлээж авч байна. А нэг л зүйлийг хэлээд байгаа нь 2012 онд болсон энэ яг бидний өнөөдөр одоо яригдаад байгаа энэ тогтолцоогоор явсан сонгуулийн үр дүнд магадгүй тухайн үед сонгогдсон зарим нэг хүмүүст нь ард иргэд нэлээд дургу байсан юм болоо таа л гэсэн. Тэрнээсээ болоод нөгөө хаалгаар гаргасан чинь тоонор ороод ирлээ гэдэг юм бас энд явсан юм байна гэж ингэж ойлгоод байна. Тэгэхээр ард иргэд маань энэ алдаагаа битэд автаарэ гэдгийг ер нь цааштай сонгуулийн хувьд энэ улсын намын хуулийн дээр ер нь яг яаж тусах вэ? Энэ дээр бас гэн эргэлзээ байна. Та нар сайхан юм ярьдаг. А яг амьдрал дээр бас буруу болчих вэ гэсэн нэг юм том эргэлзээ байна. За тооны хувьд бол одоо олон хүмүүс саналаа илэрхийлсэн. За 152 бол одоо дэмжихгүй гэсэн зүйлийг бол одоо олон иргэд хэлж байгаа. За надтай уулзсан уулзалтан дээр одоо хамгийн максимум тоог нь өмнө дэлгэр суманд итгэлж өгдөг хүн хэлж байлаа. 120 багцаа байхад болно гэсэн ийм зүйлийг хэлж байна. За ер нь бол яг хуу яагаад ингээд тоо нэмхийг эсэргүүцээд байгаа юм бэ гэд ингээд цаа дуглуургаар нь аваад үзэх юм бол энэ явж ирсэн энэ түүх одоо энэ гарч ирж байгаа энэ олон авилгал албан тушаалын гэмт хэрэгүүд энэ болгон ч бас иргэдийн итгэлийг нэлээн унгаатсан парламентийн нэр хүндийг бас давхар унгаатсан одоо энэ хэдийг яа гэж яхад дахиад ингэж хоёр дахин нэмж орж ирлээ гэдэг нэг ийм зүйлийг бас яриад байгаа маа иргэд бол. Тэгэхээр би бол энэ дээр бас нэг зүйлийг хэлмээ санагдаад байна. За яг хуу алдаа оноотой өнгөрсөн 30 жил явж иржээ. А дараагийн 30 жил бол энэ их хурлын гишүүн болсноро энэ конопо ямар нэгэн байдлаар үнэлээд энийгөө өөртөө давуу байдал өөрийн хамаарл өхий хүн давуу байдал олгодог тэр нөхцөл байдал энэ 2022 оны эрүүгийн хуулийн 22 дугаар зүйлд хийсэн өөрчлөлтөөр шал өөр болсон. Жидүүгийн гэмтрэгт оролцсон их хурлын гишүүн 3 жилийн ял аваад 1.5 жилийн 20 ангид очихны худгийн манаач номын санд хийж байгаа гараад ирдэг байсан бол одоогийн энэ хуйлаараа 12-20 жил болсон юм аа.
Дээрэс нь одоо ашиг сонирхлын хууль гэж энэ жидүү, энэ хөгжлийн банк, нүүрс, одоо боловсролын зээлийн сан ийм ити юмнуудад бол одоо их хурлын гүшүүд ямагч оролцох боломжгүй болсон гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ зүйлийг бас цаашаа ярихад бол бас нэлээд одоо бас үнэхээр энэ үнэн үү гэсэн байдлаар бас эргэлзэж байна гэж ингэж хараад байна. 76-гийн 1 гэж ярьж байгаа боловч яг өнөөдөр бол их барьж байгаа намын нэг гишүүн л гэдэг утгаараа тэр хүний коноп өнөөдөр цаасан дээр бичигдээгүйч амьдрал дээр асар их үнцэнтэй байна л гэдэг юм бас илэрхийлэл явж ирсэн. За тэгэхээр би одоо энэ улсын намуудаас яг энэ одоо тоо нэмэх, тогтолцоо солих энэ асуудал дээр энэ улсын хурлын чуулганы танхимд энэ улсын намын одоо төлөөллөлүүд за шийдвэр гаргах төвчний хүмүүс бас энэ 152, энэ 126 орж ирж байгаа энэ тоо дээрээс нь тогтолцоо солих энэ асуудлууд дээр бас ямархуу байр суурьтай байгаа вэ? Тухайн намын одоо бас яг шийдвэр гэж ингэж бас ойлгож болох уу? Энэ дээр би хүн намаас асууж байгаа, ардчилсан намаас бас тодруулж байгаа маа. Нэгдүгээр тань. Хоёрдугаарт бид ингээд тойрогтой очихоор ард иргэд маань уурлаад байна. 152-ыг дэмжихгүй байна. Одоо бид нэг тоог нь буулгая. 126 дээр тогтлоо гэж. Би 152 гэдэг тоог зүгээр нэг 76-ыг 76 дээр нэмээд оруулж ирсэн тоо гэж бол би огт бас бодохгүй байгаа шүү. Энэ тогтолцооны өөрчлөлт хийе гэж байгаа. Энэ тогтолцооны өөрчлөлт хийхэд энэ улсын хурлын энэ чадвах, энэ одоо хамгаалагдсан байдал олон хооро ярих гэдэг энэ олон зүйлүүдийн одоо үндэслэж гаргасан тоо юм байна гэж ингэж хэлж. За, иргэд дэмжихгүй байгаа учраас одоо 126 гэж. Магадгүй одоо ингээд очихоор 126-ыг дэмжихгүй бол дахиад дойшлох. Хэрвээ ингээд дойшлоод ирэх юм бол нөгөө тогтолцооны өөрчлөлт шинжилэлт биш, харин нэг 76 дээр нэг хитгэн гишүүн нэмсэн ямар ч үр дүн багтай ийм өөрчлөлт болж хувирах ийм одоо болгоомжтой судлаачид энийг бас юу гэж үзэж байгаа вэ? Бид нар судлаачдынхаа үгийг сонсдог, судлаачдын тэр үндслүүдийг бас нэлээд сайн үздэг, сонсдог байхгүй бол болохгүй. Нөгөө арал хийн гэж эхлээд чигшдүр болгочлоо гэдэг шиг тогтолцооны өөрчлөлт шал өөр 30 жилийн босгохын төлөө энийг хийж байгаа гэж байгаа хэрнээ явж явж ирээд нэг нөгөө даргын тоог хэдхнэр нэмсэн өөрчлөлт болж бас хувирхвээ гэсэн ийм хоёр зүйл байгаа юм. А гурав дахь асуулт юу гэхээр ингээд гишүүдийн тоог нэмэл янз бүр болгоод байна. Энэ гишүүдийн ёс зүйн асуудлыг юу яах юм бэ? Эргүүлэн татах асуудлыг юу бас давхар ярьж болтгүй юм уу? Энэ халдшгүй ирэх гэдэг энэ зүйл бас яг ямар учир шалтгаантай юм? Энэн дээр бас ямар нэг зүйлийг хийх үү гэдэг асуултуудыг бас олон асуулт хэрэгдэж байгаа. Ялангуяа би нэг олзуурч байгаа юм юу гэхээр хөдөө сумдаар явхад надад дөрвөн суман дээр энэ их хурлын гишүүдийн ёс зүйн асуудлыг гаргаж тавьчихлаа. Нэг нэгэ хулгай сэлгээчээр нь дууддаг. Үнэхээр хулгайч бол тэр шорондоо явах хэрэгтэй. Хүний хулгайчаар нь гүтгсэн бол тэр хүн хариуцлага хүлээх хэрэгтэй. Арчлангын бүлгийн дарга цогтгэрл яралт тавцалт болоо сая 30 минутын чөлөө авсан. Орж ирээд өгөөлөлтөө нэг хариулах бах. Ер нь бол байнг орооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асууж үг хэлнэ. За байнг орооноос гарсан ажлын хэсэгт орсон гишүүд ажлын хэсгийн гишүүний хувьд дорч хан гишүү асуултанд хариулна. Бацуур гишүүн бас арчлангын бүлэгт лүүлж орж байгаа хариулж болно. За За. За тэгэхээр асуултанд бас их талархаж байна. Тэгээд бас асуугаасаа гэж бас бодож байгаа асуулт байна. За тэгэхээр улсын хурлын суудалт намууд болон улсын хурлын гадуур бас намууд энийг 2 жил тойрон ярьсан, тохирсон, санамж ичгүүлээ 2 чуда бас зурсан. А тэгээд үр дүнд нь бол тогтолцооны асуудал 50-50 байх юм байна. А те судлаачтайхаа байр суурийг хүндэтгэх нь зүйтэй юм байна. Тийм болохоор 150-аас 155 байх юм байна. Тэгэхээр 152 гэдэг тоо болж байна гэсэн ийм агуулгаар бол ярилцсан үр дүнд нь засгийн газрын зүгээс бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг төслийг судлаачтайхаа баг бүрэлдэхүүнтэйгээр оруулж ирсэн гэж ойлгосон. Одоо ингээд эхний хилцүүлэг бол явсан. Эхний хилцүүлгээр бол улсын хурлын гишүүд бүгд тойрог дээр очиж ажилласан. А тэгээ ажлын хэсгийн төвшөнд ирсэн мэдээлэлэр бол улсын хурлын гишүүд тойрог дээр ажиллах үед бол иргэд 152 гэдэг тоо их байна. Тийм болохоор энийг буулгах нь зүйтэй гэсэн энэ санал бол дамгаалсан. За зарим нь бол 152 байх нь зүйтэй.
За зарим нь бол бүр 76-аа ч нэмэт хэрэггүй гэсэн ийм гурван янзын саналуд байна гэт. Тэгээд иргэдийнхээ саналыг хүндэтгээд энэ асуудлыг ярья гэж. Нэг. За тэгээд ярих уулзалт хэлцлийн үед юу болсон бэ гэдгийг би бас тодорхой хэлье. Улсын ямар судалтаа гурван нам байгаа. Монгол Ардын нам, Ардсан нам, Хүн нам. Тэгээд гурван намын удирдлагууд бас хоорондоо уулзаж нэлээд бас тодорхой ярилцсан. А ярилцж байх үед бол зөвхөн Хүн намын байр суурь бол нэгэнт ашиглах ухаан гэж байдгийн бол судлаачдын бас дүгнэлтүүд байдгийн бол өнөөдөр бид нар бас ирээдүгөө харж шийдвэр гарах ёстой гэж байгаа юм бол 152 гэдэг тоон дээр бол хатуу байх ёстой 50-50 гэдэг тогтолцооныхоо зарчим дээр бол хатуу байх нь зүйтэй л гэсэн юм байр суурьтай бол байсан. Яагаад гэхэлэр 2040 он гэхэд Монгол улсын хүн ам 5 сая болно 50-60 он гэхэд 10 сая болно. Гэтэл хатуу тоо ингээд үндсэн хуулийн дээр зоогоод өгчлөөр дахиад үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлыг тухай болгон л ингээ ярих ийм нэг жишг тогтоочих гээд байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн өнгөрснөө хараад, өнөөдрөө хараад шийдвэр гарах биш, бас ирээдүгөө хараад шийдвэр гарах нь зүйтэй юм а гэсэн ийм байдлаар бол хандаж байсан. Гэхдээ усын хурал гэдэг бол нэг намын шийдвэрээр бас дагаж авах учиргүй зам ард иргэдийнхээ сандлыг тусгаад замун Я хурал судалтаа намуудын бас байр суурийг хүндэтгэхэд яахан зүйтэй. Энэ бол зөвшөлтэй алчлал юм аа гэдэг. Энэ агуулгаараа бол Ардсан намын байр суурин дээр бол нэгдээд дэмжиж яахан зүйтэй юм байна л гэсэн үг. Ийм л ойлголцол дээр бол би хүн намын даргын хувьд за хүн намын өдөрт сүүлэл холбогдох шашаатны шийдвэр дээр үндэслээд бол 126 гэдэг тоог нь бол дэмцсэн. Дэмцсэн. А дэмжигтэй бас энэ цаад агуулга нь ямар агуулгаар юм бэ гэдгийг бас тодорхой хэлье. 1992 оны шинэ үндсэн хуулийг хийж байхад нэг гишүүний төлөөлөх чадвар нь бол 27,000 гишүүнийг төлөөлж байгаа юм байна. Өнөөдөр 3.4 сая иргэдийн төлөөлөх тэр тоон болохлээр яг 27,000-ыг нэг гишүүн төлөөлнө гэх юм бол 126 гэдэг тоо бас гарч ирж байгаа юм билээ. Тэгэхээр ядаж 92 оныхоо тэр төлөөлөх чадварыг буулгах гоор явъя гэж хамгийн багтаа гэж байгаа. Хоёр дахь нь авилах уулгаа яагаад өсөд байгаа юм бэ гэдэг. Иргэд бол бүгд энийг л асууж байгаа шүү дээ. Тэгээд таны бас хэлж байгаа энэ хүмүүс тариуцлага тооцдог улсын хурлын гишүүнээс нь иргэн татгах асуудлыг тавиачаа гэдэг мөн иргэд ярьж байгаа. Би тантай бас санал нэг байна. Гэтэл авилах уулгаа яагаад үсэд байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр ерөөсөө л манай парламентын гишүүдийн тоо цөөхөн байна. Олон улсад Парламентийн шийдвэр гаргаж байгаа бүтцэн 120-с доош гишүүнтэй л байх юм бол тэнд авилах хэл хахуулах улгаа үүрдэд хоорондоо хуваалцаад байдаг нь бол тодорхой байна. Тэгэхээр тухайн улс хүнийхээ тоогоос үл хамааран 120-с дээш парламентийн гишүүнтэй замун 800-аас ихгүй парламентийн гишүүнтэй ийм л байдлаар парламентийн улсууд бүгд ажиллаж байна. Тийм болохоор бид нар энэ 126 гэдэг тооноос цаашаа буулгах юм бол Энэ өөрчлөлтийг хийгээч хэрэг байхгүй. Үрдүн гарахгүй. Ингэсэн тохиолдолд бол өнөөдрийнхөө хулгай өнөөдрийн энэ ядуурлалтаагаар л явна гэсэн үг. Бодлого ярих ямар ч боломж ахгүй. Хөгжил ярих ямар ч боломж ахгүй. Хэрвээ хөгжил ярья гэх юм бол энэ парламентод байгаа улс төрийн хүчнүүд нь хөгжлийн төлөө нэгддэг зөвшөлтслийн энэ арчлалын механизм руугаа явж ажил хөгжил ярих боломжтой бол. Яг өнөөдрийн тогтолцоогоор бол чи муха би сайхан гэсэн би биенийг харлуулдаг Би биэнд дэгээ тавьдаг, хоцрогдсон, харанхуу, тэгээ хүмүүсэн тоон дотор байдаг, хаалттай эдийн засагтай, ядуу, буураа, авилгатай идэгцэн энэ улс ч юм бол өөрчлөгдөхгүй. Энэ дэлхийн түүх юм. Африк орнууд ингээ хөгжихгүй байгаа 100 жил. Латин Америк орнууд хөгжихгүй байгаа. Ийм болохоор бид нар энэ хөгжлөө хийя гэх юм бол парламентын засаглалаа бэхжүүлэх, ардсан улс байх, хүний эрх эрх чөлөө, бизнес эрх чөлөөг дэмжиж явах. За цаашаа тусгаар улс байх юм бол парламентаага төлөөллийг нэмэгдүүлэх гэдэг энэ агуулгаараа бид нар бол энэ өөрчлөлийг хийх ёстой хамгийн багтаа бол 126 дээр байна. Дахиад 2-3 дахь хилцүүлгийн үеэр энэ тооны асуудал зөвөгдөж гарч ирэх юм бол энийг бол хүн нам хэрхэж хүлээж авахгүй гэдэг дээр хатуу байгаа. Харин харьцааны хувьд бол 50-50 гэдэг зарчим дээр бол байгаа. Гэтэл Улаанбаатар хотоос сонгож байгаа энэ төлөөлөл чинь бас бодлогын улс төрчид байх юм. Агуулгаараа бас 50-50 байх боломжтой гэдэг энэ нөхцөлийг ярьсан. Тэгэхээр энэ одоо хилцэл дээр үндслээд хүн намын зүгээс бол за тэгвэл Ардсан намын энэ саналаар 60-40 гэдэг харьцааг за тэгээ цаашаа 126 гэдэг нийт улсын хурлын гишүүдийн тойрог дээр ажилласан иргэдийн бас саналыг тусгаад явах нь
зүйтэй юм байна гэсэн агуулгаар хүн нам хандаж тэгээ энэ ажлын хэсэг дээр ч гэсэн энэ бас саналыг бол дэмжиж явж байгаа. Баярлалаа. А. Бацур ажлын хэсэг шаарлах уу? Асахгүй. За Жамбын Бацур гэж. Ажлын хэсгийн гишүүний хувьд сая Эдрот гишүүний асуусан асуулт. За Эдрот гишүүний асуултанд хариулъя гэж бодож байна. Тэгэхээр Арчил намын хувьд бол ерөөсөө тоо ярихгүй байгаа. 60-40 гэсэн энэ одоо тогтолцооны өөрчлөлтийг хийх нь л зөв гэж Арчил намын үндэсний бодлого хараан дээр бас нэлээд урт хугацаанд өргөн бүрэлдэхүүнтэй ярьж хэлж энэ шийдвэрийг гаргасан. Тэгээ энэ шийдвэр бол бас 9 онд яригдчихсэн, 12 онд яригдчихсэн. Арчилснаа бас нийгмийн шинжилгээ хийхин төлөө энэ тогтолцооны шинжилгээ хий гэж бас олон удаа өргөн баригдчихсэн ийм зүйлүүд байдгийн билээ. Тэгээ 60-40 хувьд бол бас учиртай. Мажоритар буюу төлөөлөх зарчим нь 60. Монгол улс бол өөрөө асар өргөн уудам нутаг дэвсгэртэй, цөөн хүн амтай. Тэгээ энэ нь өөрөө 21 аймаг, 9 дүүрэг, 300 гаруй сум, 1000 гаруй баг хоронд хуваарлагддаг. Тэгэхээр энэ хүмүүсийн тэрд амьдарч байгаа нөхцөл байдлыг төрийн бодлого тусгаулах мөн одоо хөрөнгө оруулалтын тэнцвэртэй харьцааг бий болгох амьдралын чанарын адил тэгш байлгах тул төрийн бодлогыг хэрэгжүүлэх нөхцөл байдал бол ерөөсөө энэ мажоритар системийн 60 гэсэн агуулгыг алдаж болохгүй мал гэж. Өнөөдөр хэдийгээр тогтолцооны шинжилгээр одоо зарим судлаач нар зарим намынхан 50-50 түүнээс илүү профессионал орж ирэх юм бол хөдөө хаягдана. Хөдөө хаягдана гэдэг нь өөрөө Монгол хаягдана гэсэн үг. Өнөөдөр нэг эсвэл хоёр өөр Монгол болцсон байсан. Суманд яваад очиход гэрэлтэй гэгээтэй зүйл хаана байлаа? Халуун дулаан байхгүй өвлөн хөлдөж хөрсөн. Аймагт яваад очиход буудлаас авахуулаад соёлын үйлчлэгээ нөхцөл байдал ямар хэцүү байлаа. А энэ хугацаанд өнгөрсөн одоо 8 удаагийн сонгуулийн энэ мажоритар системийн бас давуу тал нь муу талын хүмүүс ярьдаг болвол давуу тал нь гишүүд тойрогтой одоо усан басаатай болгоё гэдэг юм уу, хөл өмгийн талбайтай болгоё, соёлын төвтэй болгоё. Ингэж эндээс 1000 км яваад очихдгаа тэр Алтай цаатах сум одоо Хөвсгөлийн хаамур нутаг зүүн бус нутгийн хамгийн цаатал сумд одоо юу гэдэг Скватри аймгийн Эрдэнэ цагаан сумд яваад очих юм бол хэрвээ соёлын төв байхгүй бол хоорондоо яаж уулзах юм? Нэг одоо тэгэхээр тэр хүмүүст төрийн үйлчлэгийг хүргэх, тэр хүмүүсийн санал бодлыг сумын төвшөнд, багийн төвшөнд, аймгийн төвшөнд, за мөн нийт цаашлуул төрийн бодлогын төвшөнд зангидах тул энэ одоо мажоритар систем нь бол 60% байх нь бол зөв юм аа. За дээр нь профессионал систем яагаад 40% гэж арчснам хэлээд байна вэ гэхлээр хэлээд байна гэхлээр төрийн бодлогын төвшөнд одоо энэ том одоо төслүүд бас яригдахгүй байна. Амун одоо санал гээгдэж байна гэж. Жишээлх юм бол өнгөрсөн одоо 8 сонгуулийн 2-оос бусад нь ардын нам ялж ирсэн. Ялах ялахтаа 70 суудл, 65 суудл, 62 суудл авч ирсэн. Тэгсэн мөртлөө тэр хүмүүсийг нийт сонгогчдын 50 гаруй хүмүүс хүсээгүй байхад төрийн бодлогыг 100% барьж байгаа. Тэгэхээр энийг судлаачд юу гэж үзээд байна вэ гэхээр санал гээгдээд байна л гэж байна. Санал гээгдээд. Санал гээхдэггүй байх зарчим нь юу вэ гэнгөт энэ профессионал системийн онцлог юм а гэсэн байр сууриас хандж байгаа. Тэм учраас төрийн төлөөлөл, ард түмний төлөөлөл нөгөө ард иргэдийн хэлдгээрүүл имэрч үжилж одоо гишүүнээ сонгодог зарчим бол 60% да явъя. А санал гээхдэггүй байх зарчим нь бол одоо 40% дээр явъя гэсэн энэ санааг ярьж байгаа. Шилхүүл өнөөдөр сөрөг хүчин өгүүлж яах гэж. Өгүүлэхээс өөр арга байхгүй. Бид нар 10 хүн, 11 хүн. 11 хүний дуу хоолой тэр одоо 19 хүнтэй байнгын хорон дээр 62 хүнтэй их хурл дээр үл асуудлаа тийм тов тодорхой хэлээд байх боломж байдгүй цөөддөг. Хэрвээ хов тэнцүүлсэн системээр орж ирсэн бол өнөөдөр сөрөг хүчнээс 20 гаруй 30-аад хүмүүс сууж явах ийм боломжууд бас бүрдэх боломжтой бол 62-ын бүлгийн 20 ондоч 65-та 16 ондоч тэр одоо 70 хэдтэй тогтолцоонууд дээр ч гэсэн байж исэн гэдгийг бол олон талаас нь ярьсан. Тэгээ одоо
152 гэдэг нь угаасаа анханасаа дэмжээгүй. Бидний хувьд бол энэ одоо багцсан системийн элементийг оруулах юм бол саяын одоо орон нутгийн бөгөөд төрийн бодлогын тэгш харьцааг бий болгосон энэ асуудлууд бол бий болох юм а гэсэн. Ийм байр сууриас одоо бид төхөн энэ профессионал тогтлоог дэмжиж байгаа гэдгийг илэрхийлээ. За одоо за цагаангүй эдэр хутгийн шин тодруулчихсан. За тогтолцооны хувьд бол яг Батсуур гишүүн бол нөгөө ард иргэдийн дэмжиж байгаа хэсгийг л яриад байна л да. Ер нь бол энэ өнөөдрийн тоо, энэ бүх зүйлүүд энэ улс төрийн намуу зөвшөлтөд орж ирж байгаа л гэж ингэж ойлгож байна. А тогтолцооны хувьд одоо 60% байна гэдэг арьс намын тэр саналийг миний хувьд бол дэмжиж байна. Хинтэй аймгийн дадал суманд одоо төлөөл тэднийг төлөөлсөн хүн тэндэл очиж зовлон жаргалын сонсож уулзаж ярина шүү. 600 км газар зорж очино бүр. А дан пропорционал байх юм бол дадал суманд очихгүй энэ хэдэн телевиз сайтуудаар л гүгүүд байх юм билээ л. Тэгэхээр зовлон энэ пропорционал тогтолцооны онцлог бүх юмыг бол ойлгоч. Бид нар чинь энэ маш том нутагтай би ажлын хэсгээс ардс намын хэсгээс асуугаад байгаа. Энэ 126 гэсэн энэ тоо гаргаж ирэхтэй улс төрийн намуу зөвшөлтөд гаргаж ирсэн үү? Энэ дээр ардс нам яг энэ 126 гэдэг энэ тоон дээр ямархуу байр суурьтай байгаа юм бэ? А иргэд ойлгохтой болохоор эрх баригч нар хүчээр хийцсэн юм шиг ингэж хараад. Тэгэхээр тогтолцоон дээр байгаа шиг тоон дээр ч гэсэн ардсан нам энэ тогтолцооны шинжилгээг хий гэдэг дээр зоригтой байгаамаа, нэгдсэн байр суурьтай байгаамаа. Улс орны дараагийн хувь заяаг 30 жилийн бас бодож ярьж байгаа юм а гэж би ийм л хариулт эсвэл үгүй юм а хүчээр оруулаад ирсэн юм а гэдгийг л аль нэг нь хэлээчээл гэж байгаа хөөхгүй. А мөн судлаачдаас одоо ингээд 152 маань 126 бол одоо ингээд 126 гэхээр иргэд энийг дургуутсаад надад одоо хэлсэн ганцхан хүн бол 120 гэж максимум нэхгүй юу. Одоо очиод уулзахаар иргэд юу хэлхийг бол би бас хэлж мэдэхгүй. А бид өнөөдөр энд иргэдийнхээ одоо дуу хоолой болж бас суух. Хэрвээ ингээд дахиад буулгаад ирэх юм бол энэ өөрчлөлт маань өөрчлөлт байж чадах уу? Нөгөө нэг арал хийх гэж байгаа чудны жигслүүр гэдэг шиг харин бүр болоод дарга нарын тоог нэмээ хийчихүү гэдэг дээр яг судлаачид маань яг юу гэж үзэж байгаа юм бэ? Бид А Батсуур гүшүү. За, Нямагийн холдор хариулъя. За, дараа нь Батсуур гүшүүн бас хариултаа хүчтэй. Зүгээр нэг ийм л зүйлийг одоо бид нэр ерөнхийдөө ажлын хэсэгт орж байгаа хүмүүсч тэр хууль санаачлагчч тэр их хурлын гишүүч тэр ерөнхийдөө нэг ойлголттой байгаа болов уу гэж бодож байна. Яагад гэвэл тогтолцооны асуудлыг ярьж хөндөж тэрийг зөвшөөрч байгаа бол энэ яа харахгүй тоотойгоо үйлдэж байгаа юм аа. Тоо нь өөрчлөгдөхгүйгээр одоо холимог тогтолцоо руу орохоор одоо олон гишүүд хэлж байна. 12 онд бид нэг ингэж нэг оролдож үтсэн. Тэндээс ямар ч үр дүн гараагүй гэж. Нэгдүгээр бидний туулцсан зам энэ байна. За хоёрдугаар нь ерөөсөө асуудлаа томоор харъя. Илүү ирээдүрүүгөө харъя. Тэгээ нөгөө холимог тогтолцооны онцлог бол гол давуу тал нь бол ерөөс нийгмийн зөвшөлтслийг аль болох өргөн хүрээнд явуулах, тийм л бүтц бий болох тогтолцоо шүү дээ. Тэгээ тэрийн нэгэнт бид нар А гэж хэлээд тогтолцоогоо шинжлэх холимог болгоё гэж байгаа бол яа харахгүй араас нь Б гэдэг үсэг нь тоотоогоо холбогдож л гарч ирж байгаа. Чухам хід байх уу гэдэг нь л бидний одоо ёстой олон нийтэд санал авч байгаа дотоод зөвшөлтж байгаа. Энээс доош буучвал үр дүнгүй юм болчтой юм байна штэ гэдгээ ойлголцоод явуул. 3 дугаар хэлцүүлгээр бас тоо гарах болов уу гэж бодож байна. Сая дор чанд наман дарга дор чанд хэлж ийлээ. Нээс доошо гарчвал ер нь баг үрдэнгүй болно доо. Тэгээд үргэлжлүүлээч хэрэггүй гэсэн мэгтэй үгжил. Иймэрхүү байр суурьтай хүн олон байгаа болов гэж би бодож байна. Гэхдээ 3 дугаар хэлцүүлэг явагдан тэрний өмнө бас дахиад сонсон, дахиад зөвшөлдсөн, ярилцсан. Зүгээр дахиад давтаад хэлэхэд нэгэн тогтолцоо ярьж байгаа бол энийг дагаж тоо хөндөгдөхөөс аргагүй. Ийм л
За Жамбын Батсүр гэж шүү. Хариултаа тий. Гэхдээ таны үг хэвчлээ. Аа, миний үг үү тий. Хариултаа ч хамт шүү. Гэхдээ арчлсан намын хөвдүүд би сая айгүй ойлгомжтой хэлж шít. Бид нар тогтолцоо өөрчлөх 60 40 гэсэн сандлыг илэрхийлсэн. А энийг бол 76 дотроо ч хийж болох юм. Одоо ямар чөлөөрөөр хийж болох юм гэж. Сая одоо Намагийн инколт гүшүүд хэлж гэн тогтолцоо 5-2 бол зоосны хоёр тал болоод байгаа маа гэж. За мөн миний өмнө танаас асуусан одоо дорч ханд болонгууд бол 152-оос доошлуулахгүй 126-аас доошлуулахын бид нар хэрхэвч хөлөө зөвшөөрөхгүй гэж хэлж байна. Тэгэхээр энэ ч арслан нам тогтоож байгаа биш хүн нам тогтоогод байгаа юм шүү. Хэрхэвч зөвшөөрөхгүй гэхлээр чи хамгийн доод тоог тэнд зааж өгч байгаа юм шүү гэсэн ийм одоо зүйлүүд байгаа. Мэдээж олон талаас ярьсан зүйлүүд байгаа. Арчлсан намын хувьд бол яг үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой 5 багц асуудлыг өргөн барь санал болгосон юм байна. Хүний эрхийн асуудлууд, тогтолцооны асуудлууд, замун одоо энэ хувийн өмч үндсэн хуулийн зөвстэй холбоотой асуудлууд, хоо хэлцэх хугацаатай асуудлууд гэдэг. Тэгээд үндсний хуульгийн зөвлөлдөөр яригдаад ардын намын арчлсан намынч бусад саналуудыг бол энэ үндсэн хуулийн одоо өөрчлөлт нэмэлтээр үл хийх шаардлагагүй зөвхөн тоо тогтолцоотой асуудлуудыг ярих зүйтэй юм а гэсэн байр сууриас бид нарт өргөн баригдсан засгийн газраас өргөн баригдсан хууль нь тоо тогтолцоо барьсан учраас бид нар энэ хүрээнд саналаа илэрхийлээд явж байгаа гэдгийг өдөр татаад гишүүнд хэлье. За би ингээд өөрийнхөө санд руу орох уу? Цагаан ойлволч. За Бацур гш.